За өнөөдөр бас их чухал асуудал, чухал мэдээ сонсож байна. Энэ төв сөрөнгийн болон мал ачхийн үйлчлэлийн бэлтгэл, намрын ургац сураалтын явц байдлын талаар засгийн газрын мэдээлэл сонсож байгаа юм аа. За энэ хэдэн аймгийн үйлчлэлд үнэхээр хүндрэх төлөв байдал үүсцээ. Энэ Өвөр хангай, Баян хонгор, Гой болтой, Өмнө гой, Дунд гой гэдэг. Ер нь эдгээр аймагуудад ялангуяа Алтайнор, Гой болтойнор руу дагсан энэ хэсгүүдэд одоо 100 бол бараг болоогүй гэж хэлчихвэр болсон. 100 бол болоогүй. Энэ жил үнчсэн. Ороодсон ч юм уу тийм биш. Энэ жил үнчсэн. Тийм учраас энэ гамшигын зэрэглэх тогтох асуудал байна юм аа. Яг содоо сайд энэ улсын онцгой хэмжээний явсан гэсэн гамшигын зэрэглэх тогтох гэдэг. Энэ ажлыг төрөвчилж юу гамшигын үед ямар арга хэмжээ авах вэ гэдгийг гаргаж хэрэг шаарлахтай болчиход байгаа юм аа. Ялангуяа энэ манай Өвөр хангай, Баян хонгорын урд хэсгээр бол гамшиг бий болцсон. Тийм учраас би энэ гамшигын одоо зэрэглэн шилжүүлж одоо тодорхой арга хэмжээ авах шаардлага байна гэдэг нэг дахь асуудал байна. Зүгээр нэг зууд 100 ороодсон ийм асуудал биш юм байна юм аа. За хоёрдугаарт нь бол энэ 100 уншлаг бологотой холбоотойгоор үнэхээр мал ачхийн салбарт хүндрэл учруулж байгаа. Тийм учраас бид нар малны хамгийн түрүүнд махны экспорт асуудал ярьж байгаа. Экспортыг бол яг энэ жилдээ бол квот асуудал ярьж байгаа байна. Цаашдаа бол ер нь квотго болох хэрэгтэй. Энэ квоттой байгаа учраас л нэг дал бизнес яваад байгаа юм аа. Нөгөө талаас нь энэ жилийн хувьд нэг анхаарамар юм байна. Зүгээр нэг квот тогтоогоор орхичихгүй. Хамгийн чухал нь энэ мах бэлтгэлтэй гэжхүү нэгжүүдийн санхүүгийн их үүсрэх асуудал байна. Чи бүгдээрээ үр зээлтэй. Тийм учраас санхүүгийн их үүсрэх шийдвэрлэх хэрэгтэй. Өнөөдөр манай зарим гүшүүд ч гэсэн ярьж ийлээ. Тэр мөнгөний бодлого дээр. Тийм учраас санхүүгийн их үүсрэх тухай асуудлыг ойрын үед шийдвэрлэх шаардлага байна. Энэ Монгол банкд ярьж ийж гэж. Хоёрдугаар асуудал. Отор нүдэлтэй холбоотой асуудал. Сая мэд сайхан сайдын хариулт нь гарч байна. Манай Өвөр хангайхын чинь бол одоо нүүгээд энэ хинтийн чиглэл рүү явдаг шүү дээ. Говьсүмбэр, Төв аймгийн Уртал, Сүхбаатар хинтэр орж байгаа. Тэгэхээр 103 аймгийг бол шижигтэй бас нутаг гэдгээр оруулахгүй яа гэж сая ярьж байна. Энэ ч бас нэг талаасаа бас бодох хэрэгтэй асуудал мөн. Баахан өвч аваад буцах уу гэдэг асуудал байхгүй цаана. Тийм учраас энийг эртхэн шийдвэрлэх шаардлага байгаа юм. Ингээд тулд яг үгээр энэ Төв аймаг, Булган аймаг дотрын асуудал байгаа юм аа. Бид нэр өнгөрсөн жил Төв Булган аймаг нэг нүгэрх жаахан талхацсан. Тийм учраас энэ хоёр аймаг оруулахгүй гэдэг юм аа. Энэ хоёр аймаг руу байдаг дотрын мөс нутгуудыг руу одоо дотор авах чиглэлд нь анхаарч өгөөч гэдэг асуудал байна. Гуравдугаарт нь өнгөрсөн жилийн нөөц бүрдүүлэхтэй холбоотой асуудал. Хадлан гэдэг ойлголт энэ жил байхгүй болсон. Тийм учраас өнгөрсөн жилийн нөөц бүрдүүлэх. Энд дээр сая Содотер саядын илтгэлд нэг хөрөнгө асуудал ярьж байна. Энийг нэг тодорхой нэг хэдэн төрлийн асуудал шийдэж байгаа юм байх гэдэг асуудал байна. Ерөн цаашдаа энэ хөрөнгийн асуудлыг шийдвэрлэхгүй бол малчлагийн хувьд өнөөдөр маш хүнд болсон. Мал ачхын төв хэдэг бүтээгдэхүүний үнэ өнөөдөр хамгийн бага үнэтэй байгаа. Бараг үнэгүй байгаа. Гадаа зах зээлтэй холбоот. Тийм учраас малчтууд бэлмэг нөхөмсөлт орсон юм байна. Иймээс нь өнгөрсөн жилийн нөөц бүрдүүлэх асуудал дээр онцгой анхаарах шаардлага байгаа даа. Энэ чиглэлээр улсын онцгой комиссаас яг хөрөнгө бүрдүүлж байгаа асуудал байна уу? Энэ дээр бид нар энэ эх орны төсөвч батлагтай хүртэл авч үзэх хэрэгтэй асуудал юм байна гэж бодож байна. А төв сөрөнгийн үйлчлэлтэй бэлтгэлтэй холбоотой би энэ аймгийн төвөдөө утаа гэж хэлэх юм болсон. Манай энэ Өвөр хангай, Баян хонгорын утаа бол их байгаа. Энэ Баянтэгийн нүүрсэн урхайтай холбоотой асуудал байдгийг. Тэгээд энэ Баянтэгийн хувьцат компани өөрөөсөө хөрөнгө гаргаад улсаас жаахан хөрөнгө гаргаад сайжруулсан түвшний үйлдвэр барьчихсан юм аа. Тэгээд одоо энэ дэр нь бас нэг жаахан санхүүгийн дэмжлэг үзүүлэх тэр барьцуулагч гэдэг зүйлийг нь ахтан дэмжлэг үзүүлэх энэ агрын бохирлын хөрөнгийг зөвхөн Улаанбаатарт биш хөдөө орон нутгаар чиглүүлэх чиглэлд анхаарал тавьж өгөх чиг гэдэг асуудал байгаа юм аа. Ингэхгүй л Өвөр хангай, Баян хонгор, Ар хангай гур бол нэг уурхаатай, тэр нь маш их тоочлтой, маш их одоо агрын бохирдлтой байгаад байгаа юм аа. Бараг улсстай манай хоёр бол бараг тэргүүлж байгаа болов уу гэж бодож байна. Энэ чиглэлээр би энэ агрын бохирдлын үндэсний комисс онцгой анхаарал тавьж өгөх чиг гэдэг асуудал. Эцэст нь ер нь бид нэ цаашдаа мэд сайхан сайдаа энэ мал ачхын салбартаа ер шинжилгээ хэрэгтэй болцоо. Одоо энэ яг энэ өнөөдрийн байдлаар бол явах болчихсон. Тийм учраас энэ бэлчээрийн минж бэлтийн асуудал, малын чанарын асуудал, эдгээр дээр бид нэ онцгой анхаарал тавьж энэ хөдөө чих салбартаа ер шинжилгээ хэрэгтэй байна. За Содотер сайд 80
22. За гүшүүд тань өдрийн мэндийг төвшүүлье. Ерөн засгийн газраас 20 оны 21 оны үйлчлэл таваржилтын бэлтгэл ажлыг хангах ажил бол 7 сараас эрчимжиж 7 сарын 20-нд бид засгийн газрын хуралдаанаар 19 дугаар тогтоол гаргаж бүсчилсэн зөвлөгөөний байдлаар аймгийн удирдлагуудыг бас авж уулзаж шийдвэрлэх асуудлуудыг газар дээр нь тодорхой шийдвэрүүд гаргаад явж байгаа. Би шатар сайдын хувьд, улс онцгой комиссийн даргаын хувьд бүх аймагуудаар энэ одоо шиглэлээр ажиллаж нэгдсэн дүн гаргасан. Өнөөдрийн байдлаар манай улсын хэмжээнд 6 аймагт бол сайж би сайн илтгэлдээ хэллээ. 6 аймагт бол одоо бас асуудал энэ өвөл хавруулж байгаа хүндрэх юм магадaltaй. Энэ дотроо бол одоо онцлог 3 аймаг байна. Тийм учраас энэ аймагуудад хүн судлаач хүн өнгөөдрийн сайдын ирсэн сандлын дагуу бид нар эрсдлийн үнэлгээ хийлгэх баг гаргаж байна. Энэ эрсдлийн үнэлгээ хийх баг Баяа Хонгор, Говалтаа, Өрөнгөө аймагуудад ажиллана. Энэ аймагуд дээр энэ эрсдлийн үнэлгээ хийж гамшигын зэрэглэл тогтоох асуудал явагдаж байгаа. Бид нар энэ өвлжилтийн бэлтгэл ажлын хүрээнд хэд хэдэн мэдээж чухал юм нэ. Би ялангуяа мал аж ахуйн салбартаа холбоотой юм дээр нь хонцолж 2-3 зүйл хэлье. Нэгдүгээр бид нар махны экспорт, мах бэлтгэл дээр нэлээ анхаарч байна. Урд нь Улаанбаатар хотын мах бэлтгэлд 11,000 тонн мах өнгөрсөн жил тухайлбал бэлдсэн. Ирэх жил бид нар нийслэл Улаанбаатар хотын мах бэлтгэлд 20,000 тонныг болох ийм шийдвэр гаргасан. Холбогдох бас зээл, хүү гэдэг олон асуудлууд бас давхард нь шийдэд явж байгаа. Энэ мах бэлтгэлтэй холбоотой дараагийн нэг зүйл нь бол ялангуяа энэ үйлчлэлд зуншлаг хүндэрсэн аймагуудад байж байгаа. Тодорхой тооны одоо тарга тэвэрэг аваагүй малуудыг мах бэлтгэл даврах үүднээс хүнсний аюулгүй байдлын үндэсний зөвлөлд хуралдаж 40,000 тонноор долооны аргаар бэлтгэсэн махны квотыг нэмэгдүүлсэн. Энэ бол одоо миний төрөний хэлдэг аймагуудаас бэлтгэнэ. Тодорхой аймаг бүсүүдийг зааж өгж байгаа. За мөн одоо энэ зуншлагын зуншлаг юм байгаатай холбогдуулаад энэ өвс тэжээл бол ер нь бол өмнө нь засгийн газрын шийдвэр гараад улсын нөөцд бол бид нар говийн бүс нутгаас босоод улсын нөөцд зөвхөн тэжээлээр улсын нөөц бүрдүүлж байгаа. Тийм учраас аймаг сумын нөөц, аймаг сум өөрийнхөө юунд бэлдэх ёстой. Засгийн газрын ийм шийдвэртэй. Гэхдээ газар дээр нь явж үзснийх тодорхой аймагуудад өвс тэжээлийн бэлтгэл зориул засгийн газраас нөөцөөс хөрөнгө мөнгөний дэмжлэг үзүүлэх шийдвэр эрхлөөнгийн засгийн газрын хуралдаанаар гарнаа. Тэрэн дотор Өрөнгөө аймаг, Баяа Хонгор аймаг, Говалтаа гэдэг аймагуд орж байгаа. За энэ хүрээнд бид нар энэ отрын нүүдэл, отор нүүдлийн зураглалыг улсын хэмжээнд гаргаж аймаг сумаар нь багаар нь гаргасан. Хичнээн өрх айл аль сумын нутагт болон өөрийнхөө аймгийн болон өөр аймгийн сумын нутагт өвлжиж чаварчих юм бэ? Тэрийг дагаж хэр хэмжээний мал толгой мал хөдлөх юм бэ гэдэг бүх судалгаа тооцоо гарсан. Зарим нүүдэл бол одоо бас ард иргэд ийш тийшгээ өөрсдийнхөө боломжоор бас аймаг орнотгтаа мэдэгдээд энэ хөдөлгөөнүүд бас эхэлж байна. Бид нар 10 сарын сүүл ихэд бол хайрцангаа очиод 11 сарын 1 ихэд байршичдаг. Энэ үед нь бол төрөний гүшүүд хэлээд байгаа. Тухахгүй хөөхгүй байх. Тухайн орнотгод нь зогцох. За хүлээж авж байгаа сум орнотгч гэсэн хүндрэл их байдаг. Нийгмийн халамжтай холбоотой, эрүүл мэндтэй холбоотой, цагдаа сэргийлэхтэй холбоотой гэдэг олон асуудлууд байдаг. Хаана хана хариуцлагатай энэ байгууллагууд энэ одоо орнотгийн удирдлагууд анхаарах хэрэгтэй. Орнотгийн сонгуул дууснаа дараа шинэ удирдлагууд гарч ирсний дараа энэгээр тодорхой шийдвэрүүдийг бас нэмж гаргана гэсэн юм бодолтой ажиллаж байгаа. За махны экспорт дээр нэмээд нэг хэлэх зүйл бол бид нар махны экспорт дээр бол тэр квот гэж манай гишүүд бүгд хэлж байгаа шүү. Энэ зүйл мөлүүдийг бол үйлдвэр худалдаа ажилтнуудын танк махны холбоонд нөгийг шийдвэр гаргасан. Би засгийн газрынхаа гишүүдийг аваад танкам дээр бизнес эрхлэгчтэй очиж уулзахдаа энийг зарлсан. Тодорхой шийдвэр энэ чиглэлээр гарна. Тэгвэл тэр бүгд нэг капитал дуус болон энэ хурш орнуудын манай улсаас экспортлж байгаа махны үйлдвэрүүдэд тэр орнууд 20 цэрийн байгууллагууд нэрж тогтоодог, ирэх өгдөг. Тухайлбал Гатад руу дулаан дараагаар уулсруулах юм дээр 14 эрхтэй аж ахуй нэгж байна өнөөдөр. Бид нар одоо байгаа тэр олон аж ахуй нэгжүүдэд бүгдэнд нөх юм боломж манайх бол саналаа явуулдаг. Одоо гэхдээ шинээр 20-д одоо үйлдвэрийг ажилтаачлаад манай мэрэгжлийн холбоо, мэрэгжлийн албаны байгууллага, малын мэлгийн байгууллага холбогдох байгууллагууд бол саналаа хөргүүлээд байгаа. Бид нар хоёр хөрш орнтойгоо ямар санал тавьж байгаа гэхээр ижил одоо ижил төвчний энэ одоо хяналт 20 цэрийн байгууллагууд, ижил төвчний мэрэгжлийн байгууллагуудынхаа сэртүхэ санал дүгнэлтийг хоёр талдаа хүлэмжшэрдэг болоё. Үйлдвэрийн ажилтаачлалыг бол манай улс өөрөө хийе. А харин тэр гарч байгаа барааны бүтээгдэхүүн, тухайн бүтээгдэхүүн дээрээс 20 цэр тодорхой одоо хяналт шалгалтаа бол тухайн одоо
авч байгаа тал нь хийдэг байя гэсэн ийм санал тавиа явчих. Энэ санал бүтэх юм бол одоо энэ ковид гэж яригадаг зомын цахан сайд нэмэх юм байна. Отрын бас энэ цахан сайд 84 За бид нар отрын бас нутгийн нэг одоо бид нар төрөхид бол нэг аймаг дунд нэг 9 отрын бас нутг байгаа. Тэгээ энэ дөр нэг 724.5 мянган мал үлчих боломжтой гэж тооцоо байгаа. Гэхдээ бид нар төрүүлсэн санал нь бол аймагдас нэг 2.4 сая мал үлчүүлэх хүсэлтэрсэн байгаа. За мөн тэр одоо нэг гантаа байсан аймагуудын малыг шилжүүлэн отрын бас бичээрээр нь анх энэ асуудлыг бол яам бол зохицуулт хийгээ явж байна. За ер нь бол бид нар бол байгаль орчны яам хилэг болох газарт бол хүсэлтээ явуулсан байгаа. Тэгэхээр бид нар бол нэг улсын тусгай хамгаалалттай газарт бол нэг 3.1 сая мал, за хилийн зурвас газарт 1.3 сая мал үйлчлүүлэх юм тооцоо гаргаа явуулж байна. За төв аймаг бид нар аймагуд бол нөгөө өмнө орж үйлчлүүлж гарахгүй бол за бэлчээрийн талхсантай холбоотойгоор бас юм аймагийн засгийн удирдлагууд бол эсэргүүцэлээ илэрхийлээд байгаа. Гэхдээ ер нь бол бид нар отороор явж байгаа малчдынхаа малыг вакцинжуулах ажлыг хийж байна. Нөгөө талд бас аймгийн удирдлагуудад одоо үйлчлэл тавчлалтыг авсны дараа энэ асуудлыг иргэн одоо нутг руугаа нөх асуудлыг малчтайгаа бас ойлголцох хэрэгтэй маа гэдэг энэ чиглэлийн нөгөө явчих. Цаашдаа бол бид нар энэ бэлчээрийн менежментийг хийхгүй бол энэ цаг уурын өөрчлөлтөөс болж байна. Ер нь малын даацтай холбоотойгоор бэлчээрийг бол бид нар зайлшгүй одоо менежмент хийх шаардлага гарч байна. Шинээр отрын бас нутгуудыг бий болгох, усжуулах ийм асуудлууд байна. Нөгөө талдөө бидний олон жил ярьсан энэ малыг одоо тооноос чанарлуу шилжүүлэх, малаа зарах, ашиг шимийг нэмэгдүүлэх тал руу байхгүй бол энэ бэлчээрийн даац ба үнэхээр хүч хөрөхгүй болчих шин. Одоо жишээлбэл бид нар цүн сүрэг гойд өндөр ашигтай малыг бий болгоно гэдээ яриад идэг. Гэтэл энэнийг хийх одоо их үсрэг буюу тэр эцэг малыг бид нар бүгдийг импортоор авчдаггүй. Тэгэхээр зохиомжтой хэлтүүлгийн ажлыг хийнэ гэд ингээд төлөвлөхөөр зохиомжтой хэлтүүл бол өнөөдөр нэг мал бол дунджаар 20-25 мянган төгрөгний өртөгтэй байна. Тэр энэнийг бол малчт манд хийж авч хийхгүй. Одоо шууд одоо ийм өртөгтэй мал төрнөө л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бид нар цаашдаа явах хэрэг мал эмнэлгийн үйлчлэгч шиг нь хөдөөжих юм. Энэ малын удмын сангийн хийх үйл ажиллагааг бол бид нар бол төрийн үйлчлэгээ болгож иж энэ малчтдаар энэ сүргийн бүтцийг өөрчлөх ажил төлөх зулах юм аа гэж үзэж байгаа. За эхэл. За одоо усан цэрэг